Намайг дөрөв дээр ингээд дуусгаж гэртээснээс хойш хэдэн өнөд манайх дүндгийн завдар өнхөллөө. Манай сумд байсан хоёр мэдлийн нийлүүлэлт томсгох багуудыг татан буудаж оронд нь баригад байгуулах ажил идэвхтэй байсан болохоор аав маань ирээнүүлэх үүтэй хэл дөрөөч мутлах завгүй байлаа. Манайх их сүүн тасаг дээр нүүж ирээд удаагүй байтлаа. Сумын цаашдыг уулдуулж олон улсын байдал төлөөс хэд дуудаж хуулаж таниудаж байсан аачмдаа ярээний чигн наашлаж ажил төрөл чилжиж бидний толгоо төрүүгээ сагнаж бараг хагас өдр шахам халуу нарн суулгадаг юм байна. Сүүний төлөвөө тасарч цэцгийн тос гашлаж завуудын орчинд хоог новч үлдэрч айлууд эмх замбраагүй тарлуулсан соёлын тоцлооныг муу явуулж байгаа зэргийг хуурц ширин үгээр хайр хүн босгож мотоо төрн зогсоож байгаа үйлчлэл нь загнаж хэлээ. Хай зүгт гэрээ нүүлгээд ирдэ шүү дээ. Чойж байгаа байгаагүй болч байжгах байсан шүү. Ёстой ёстой. Мо тоотон чойж байгаа нь туссан болохоо. Харин амархах нүгэд ирлээ. Тулгаа минь хугаар ялан гоо оруулаад ир. Хоёулаа шин нутагт буусан айл байна да. Амтын ахтууд аяганы амсгал зур. Хурдсаар амь. Тэр ихтэйэр баригадын дараа босныгоо төрийн цайд боссон юм шиг бодож байгаа юм бах та. За тэгэхээр орлондоо яар соёлын давтлагаа явж байгаа. Эндээс манай зоотойхон хоцрох ёсгүй. Тийм учраас бүгдээрээ бас хийх ажил зөндөө. Энэ маргаашнаас эхлээд ийм гардантай болно хүм бол. Энэ 7, 10 дээр сараар нь таанар ажиллаг энэ дээр тэмдэглээ. Тэн чинь яаж ажилласан? Бүгд эндээс дүүгэнч хэлэх бол. За энэ бол ийм учиртай зүйл байгаа юм. Тэрнээс гадна маргаашнаас савн тарааж өгнө. Хүн болгон сайланд орохоос өмнө гараа угаасан байх хэрэгтэй. Ийм цэвэр алчууртаа уулзах ёстой. За бас хүн болгон юм сандалтай одоо. Одоо тэр өвдгөр шавар дээр мөчгчих цаг хөнгөрсөн мэт байна. Сайн байна уу? Аа бид нөгөө ажиллаад ярьж байгаа юм. Тэгдээс гадна цагаан халдацтай болмоо хүн болгон. Агантад цагаан ямбу ирсэн байж байгаа. Оюун чи лашаа ороод ир. За ингээ цагаан халдацтайс хөөсөд маргаашнаа сайланда ийм халдацтай гар. Ер нь ч боловсон ёсон да ийм юм байх хэвээр байхгүй. Хот гадар том алба хашиж явсан хүн гэхэд та дэндүү хариуцлагагүй шүү. Маргаашийн дотор зовуудын орчны хогийг цэвэрлэж тэг гортгийг шинчил. Хүмүүсийг хөдөлмөр соёл дурайдан дуудсан самбар лоозон гаргах хэрэгтэй. Хамгийн гол нь энэ зам манай зовуудын бүх хүн бичиг үсгийн дугуйланд хамарч шинэ үсэг тайлсан байх ёстой. Босод ажилч яах. Харин тэр шинэ үсгийг гэ хинээрээ заалах бай дарга. Би танаас хинээрээ заалах бай гэж асуугаагүй шүү. Танай зоодын бүх салчид энэ зам бичиг үсэг тайлагдсан байх ёстой. Өөр яриа байхгүй. Гүйцээ. Гүй жага дарга.
Тулгаа минийхөө бушуулаарай. Хоёлаа хурдан тооноо эргүүлээд барьчихъя. Гэ ингэж дахин дахин ажил болох гэж байдгаа. За сайн байцгаана уу? Аа, сайн байна уу? Сайн сайн. Гэ танаах чин гэрээ айлгарт барьчихъя гүйл. Тоод нь чож юм өхөө яаруулж гэж тооныг буруу харуулж барьчихад одоо засаж барих гэж боо ажил болж. Эцэг таарахгүй та. Ее, миний махалтар охин яасан? Жага даргын махан бурхан ээжтэй ихэлсээр л байна уу? Тулгаа. А? Энэ жил дөрөвдөөр ингээд үүрэгсэн гэлөө. Ихсээ. Амаа. Дөрөвдөөр ингээд үүрэгнэ гэдэг чинь ухтаа баг сургуулаа төгслөө гэсэн үг. Зуны даалгавар юу вэ? Болж утхгүй юм байвал хэлээрэй ахын туслахыг бодно шүү. Ёстой, ёстой. Миний хүү Санфилгойтой хэлэх юм байвал хэлээд авдгийн шүү. Богн хідэн зурны алттай. Цуулаагаа бит юм аажж бай. Нар хайлтарт сар байсан толгойтой болчихгүй. Аа өсвөрсөн гүйцэл ирэхин цагт хідэн зурм юу ч. Ганцхан өдөр ажиллал гэсэн үг. Харин төдөдөн хүний шинэ өсөлт сургаа энтер гэсэн юм байхгүй юу? Угны хүнийг шинэ өсөлт тайл гэсэн даалгаж байх нь байгаа л да. Наадах чинь би ямарыг хараад надаар зуныхаа даалгаврыг хаалгач санаатай. Надад чи харандаа цаас бариулаа суулгачнаа. Миний гар хуруу эмэлж өгөхгүй. Энэ бүхэн дэхэд бит хоёр чинь өгөгдөл суух юм байна шүү. Санфилгой минь. Тулгаа. Өдий багасаа ажлын амар хэлбэрийг харж болохгүй. Маргааш миний майханд очиорой. Хоёрт ярьж хэлцэх юм байна. Аа ирлээ. Аа. А тийм бай. Ашгүй. Тамине. Энний маань ухаан санаа ирүүл байгаад баригадын дарга болчоод ингэж хинхгэлж байгаа юм чинь сумын дарга болчоод харуухого мэдрээд өнгөрөх нь. Хайм. Хачин шиг. Энэ навшир снавсаасыг юм а төргөн хураа. Цаан шин дарга мэр их гэдэг. Одоо тийм наад байсан сайн хийж байгаа. Миний айлгуулчих хийсэн. За бүх гашгараа. Чи чемпионрын гишүүн билүү? Тийм ээ. За тэр шүү. Чемпионрын гишүүн гэдэг чинь хүүхдүүд дотроо намын гишүүн л гэсэн үг. Тэгэхээр чамд чемпионрын гишүүний чинь хувьд өгөх чухал даалгавар байна. Манай сүүн зоод чинь бичиг үсэг мэдхгүй 11 хүн байдаг юм. Өвчтэй, шалтгаантай, өндөр настангуудын хасаад 6 хүн болж байгаа. Маргаашнаас эхлээд чи тэдэнд шинэ үсэг зааж эхэлнэ. Юу? Нэг үгээр хэлвэл чамайг шинэ үсгийн багшаар томилж байгаа. Би юу да? Өөр юм байх. Дүнхүү болоо да самплгай. Үгүй чи 4 жил сургууль сурчхаад 6 хүнд ном бичиг зааж чадахгүй байх гэдэг чи юу гэсэн үг? Ир ярихгүй байх. Ер нь шинэ үсгийн багш гэдэг бол хэдэн хүн цагаан толгой зааж өгөөд сууж байхын нэр биш. Юуны өмнө сүүн зовод төр соёлын довтлогыг өдөрдөж явуулна гэсэн үг. Ингэхээр чи шинэ үсгийн багш төдийгүй соёлын довтлогыг багш бас боллоо гэсэн үг. Би чадах юм болов? Чаднаа хүмүүс чадна.
Чүмээгүй, чүмээгүй. Чүмээгүй цаа. Өнөөдөр өсгөлөөд би. Багш авах гин нэ? Би юу хийж байгаа юм бэ? Зүгээр оч. Энэ. Хос чичгөх. Чин үсгийн загаан тухай бол 30 дав үсгтэй. Ой ой ой. Эхний үсэг би танарт юу гэж хэллээ? Хайжоо томотоогаараа. За бидний дэвтрийг хараа би танарт. Сайн дээр гацсан. Арамбай болсон. За. Тэнгэр гоччихээ. За, тама. За. Дунжитма. Уу за. За. Лаксак. Хойлаксак. Сайн чи нэр үү? А та хоёр ойлоо. За онцсорцгоо шүү. Та тийгээ шиг үсгээ заах уу? Гэ, нэг лутаг ширэндэ. Дэжжидм аа. А, тэгвэл төвөөс шил багш ирэх юм болов? Үгүй. Чаажа. А, за би бай. Готана таймха. За. Май, үргэлжлэн мод толгой өгч юм болс гэж боддог юм шиг. За одоо тэр энэ дэвтрийн гамтай байх шиг байна. Багшрээ хичээл ихсэн. Багш маань чирлээ те. Аа. Ээ багш минь ээ гэж бодогч юу? Хамгийн муу сэтгэл гоо. За та нар тэр тал руугаа гарч суулцгаа. За. Алёнаша. За багш минь хичээлээ эхэллээ. Оо тий. Маань шохо. Та нар хичээнгүүлэн суралцсан шүү. За. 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 Өнөөдрөөс эхлээд би та бүхний шинэ үсгийн багш. За. Шинэ үсгийн цагаан толгой 35 үсгтэй. Хамгийн ихний үсэг бол аа. Аа. Аа, аа гэдэг чи энэ юм уу? Оо би над үсгэж мэдэн штэ. Үгүй. Хараач ой. Чөтгөрийн багадтай гихчээр мань мэтэс хавгуу дээр байх нэ. Хоёрт. А тэгтээ би алцгар аа бэгцгэр байдаг шүү. Үгүй яама. Багша. Гото энэ их мэддэг улсын ч одоо шууд хоёр дахь ингэдэнд оролцох болохгүй юу багша? Аа. Одоо энэ бүгдээрээ дэвтэр дээрээ тэмхүү удаа өчээрээ. Хөөж байгаа. Хөөж хөөж байгаа. Бай. Та чи хаачих нь вэ? Күхэн наад өвлний хайцаг зураа чи чинь дэвтэр дээрээ бошоохон буулгахгүй болох болов уу? Тэглгүй яах.
А тийм баха тэр. Одоо энэ усхийг бүгдээрээ дуурайлган цэвэрхүү үлчжээрээ. За. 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 Пунсал бичиж. Би бичиж байна. Багша, энэ үлний хаан чиг зураас чинь олон дахин бичих юм уу? Дэвтрийн нэг нүрэ чигтэл болно. Оо. За. Дараа нь гэртээрээ бас нэг нүр өчөрөө. Аа. Хой хой, багша минийхөө. Ахан зурчглаа. Аа. Бичлээ. Чааж байгаа юм дэ, чааж байгаа юм. Оо та тийм дөрвөн биччихлээ гэж үү? Яасан хүн? Төргөн бичдгийм болч. Мань мэтэн. Тоотынгийн тоосыг үзэхгүй нь л дээ. Уг нь чааж байгаа юу л да? Уг нь би таныг дэвтрийнхаа энэ мөрийг нь дагуулад олон дахин л. Үгүй юу л да минийхөө. Дэвтрийнхээ нэмрэг дүүртэл бичих ёстой юм болов уу? Олон жижиг юм бичвэсэн дор бол ганцхан томыг зурчихвал амар байхгүй юу? Охо, тэр мэлэнгуудыг хараа тамин тэр. Тэр намайг уруудаа дарьж заа. Хүү чааж байгаа. Аа, чааж байгаа. Хүү. Хүү чааж байгаа. Юу нэрэтэ? Бид гэсэн цааш нэсвэн. Хөө салаага цахм. Аа. Би ч гэсэн төчгийг эргэв. Аа, сад нь хүү яваарай. Та нар ч бүгдээрээ бичээд өсчлээ гэж үү дээ? Оо, миний хүүч хүрээд ирлээ. Яасан? Гү юу болсон бэ тулга? Би надад дахиад хичээ заахгүй. Та нар арахгүй бидүүлгийн өөрөө байвал байна. Ээ, харалтаа гэж. Тим хий юм дэр чи ийм том болсон ир хүн чи хаанаас нэгж үсэн миний хүү. Тэгдэггүй юм. Та чааж байгаа чин хэдэн туглаа хэр бөөр тэгэд сэтгэл санаа нь илээ болоо болчдөг хүн байхгүй юу? Оч оч. Та хоёжиса гараа явуулдаг яадгийн. Чэмөөрөө тэднээс ихтэй гаргаж илээгүй штэ. Дуучи, юу гэж юм ахыгаа чи мийгээд байгаа. Уваагүй гэтгэн. Битгүй л минийх. Наад ч заримдаа намайг гууц чиж илдэмж. Галзуураа дугаараа чи. Хичээл ава айтайхан хэлсэн юмсан. Чааж агаага аслал. Хөгшин хүн байж бусдыгаа уруудтаад тавтэргүй гэдэг. Маргаашийн хичээлд ирэхэд нь ганц сайн ширээх юмсан. Яаж хэшрээ даа биз.
Үгүй ээ. Айл айл нь үгүй юм. Зүгээр ч чадгаа та дахиад хичээл өмөж болохгүй шүү гэж учирч хэлсэн дээр байх. Өтер. За тулгын ажил ямар ш байна да? А наатга чинь би сумын төв аргатай авчирсан юм. Чиний ажил тэрэг болж магадгүй. Хадгалж байгаа. За хүм. Цаадуул чинь юм сурах янз байна. Айдвэ. Хүмнэ. Зуллаагаа битгий юм ажижээ гэж би чамд хэлсэн баха. Ингээд биеийн тамир хичээл тэр үлээ. Өнгөрсөн жил өртөө хараалтаар ингээ аврагсан. За тэр үсэрч харайхч яах. Та нарын насан дээр сүудэр шиг л дагж явдаг гэд. Харин нэг ярмигтай ажиллал гараад байна. Энийг шинэ үсгийн багшаас мань өөр хийж чадах хүн манай энэ завуудад алга байна. Маргаашнаас эхлээд саачтай гимнастик зааж өгөх хэрэгтэй бол. Дөнгөн үсттэй. Би 16 тодол мэдэн шүү дээ. Гү 16 байна уу 26 байна уу хамаагүй. Тэрнийг айл зааж үз. За тулгаа минь. Өө. За битээр концерт бэлдэх айхтар ажил гараад байна да цан чинь. Пүүх. Сумын наадмаар варигад болгон уран сайхан явуулж концерт тоглох учиртай гэн. Манай варигадын концертыг сүүний тасаг дээр төсгөлж бэлдгээ гэж дарга нарын заавар тушаал гарсан. Алуу хоёлаа ийш яв. Гэхдээ ингээд чи чи амуу хоороо гайгүй тоглолцдог баха. Айгүй. За л хамаа минь. Чивтэр юу гэж тохирлоо? Гүн шалбагын дээр мөлхөж байснаас сандал дээр суугаад цаавал дор хаяж наад хувцсан нар чинь гамтай юм шүү. Угн юу л да? Манай сандал байхгүй. Аа. Байсан нүүд дээр хэмгэрчихсэн. За яах. Би нэг завндаа эвлүүлж өхийг бодъё. Халаат чи аав энэ харин. Оо, халаат чи харин би шүү. Энэ үед. Энэ. Самаа минь. Тэл чинь үзүүлэн биш шүү дээ. Өмсөж байхэд. Тийм л тийм л дээ. Гэхдээ эн чинь хөл гар бариад болохгүй юм байна шүү дээ. Зөвхөн мад үргээд даснаа, дасна. Ажиг өмсөв. Тийм л дээ. Наадах чи адаглаад дээл хувцсан чинь ч гамтай. Бас тэгээд ариун цэври ясанд тааруулсан ч шүү дээ. Алло. Ингээл. Тулга. А? Хүмүүсийн дуудараа цаг болчихоч. За. Дунгаа үлээ. Яг хан. Босоро! Гимнастикнда! Босоро! За гайхвэ. Одоохон босоод өгнө. Босоро! Басара, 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 гимнастикнда, гимнастикнда. Гимнастикнда гараа, гимнастикнда гараа. Басара, бос, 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 бос. Бос. Бос, бос, босцоо. Бос. Бос.
Гимнастикнда, гимнастикнда. Ядгман, татрма хош. Хөө унтахгүй. Сайхан мэдэрэ. За, гүгрэ, гүгрэ. Хөрхөгөө шүү, отож болохгүй шүү. Нэг хоёр гурав, нэг хоёр гурав. Нэг хоёр, нэг хоёр гурав. Чи хартгүй байна. Одоо гимнастик хий шүү. Дүүжчихвэр. Юу аня танай. Биш. Тэ тэргүй байна. Бидний цогт хаанаас өдр болго хараад гэж боддог юм. Харин тамаа энтрийг тэгш гүйж гэж байвал таараа. Яс намтай юм, яс намаар нь хийж байгаа байх үү те. Гимнастик чинь чиний тугал хариулахтай ажиллах юм биш шүү дээ. Хой. Харин энэ чинь хийгээд байвал хөгшин хүнийг залуу болгохыг юм лээ хоо. Тэр их ястаа дуудаагүй байна. Харин харгуй хүнийг тураад гэдгийг сонссон юм байна. Чиний царайны сандас гоогагүй байх. Хой. Тань үртэл яриагүй. Хаяа хүртчихээг баг. Юу да хэрүүлүүлээд байгаа юм бэ таа. Үл сүрүүл хур. Үл сүрүүл хэрүүл гэдэг үстэй. Мөрөөрөө явж байгаа хүнийг харган турхагаар дуудаад тагчна хойш. Хай. Би чиний насан дээр хим өлөн бос шиг өлбгөр амт яваагүй юм да. Хой. Хойд. Хүнийг өлбөр босоор дуудаад тагтай яах вэ? Тус тус харнууд хуулахгүй юу? Бүр зүрээр хэрдэж орох цаг. Яг сэч цохон байцсан. Тэгээд хандаж байна. За. Доктор, доктор. Гэхдээ одоо ийм тарган цацгалаа амтны чинь заавал гүйлгэхдээ яадаг монш вэ? Наад чи гүйсэндээ биш. Уурандаа бактер авиз. За за за. Би чи хөл гарын хөдлөсөн аятайх юм хэлэхгүй яадаг байна дэм чи. Гүйлгэхгүй бол ямар гимнастик болох юм? Гэхдээ та нар чинь хөл гарын гимнастикнаас өмнө хэл амны гимнастик хийцгээж багш шүү дээ. Оо! Хайцгаш ирсэн махар нош чамай. Чиийн мод дүнжид байгаа өмөрөд өөр төрөнд нар дулаацсан гэж бодоё юу? Өмднийх нь тэлэн чи тэлдэх байлгүй. Чи үнэ. Чи чамшиг чамшиг ирэх сэвдэд өөр биш ах шүү. Тогол бэрхний үлчээр холцсоо. Сайдны сагч болчлоо. Явцгай тавина. Яра явц. Заа явцгай явцгай. Явцгай. Чи ийм ч юм болох гэж бас нэрэ байдгаа замын. Хаа. Алита. Дүнжитмэгч а та 7 өнөө саад үгэй гэж үдээ. Тэгвэл танд 3 өнөө нэмж өгвөл та хэд өнөө саах вэ? Арай коё. Зит. Арай юм бэ? Арай. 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 11. Сайхан хүүхэн мань мэтэс юм юмараа илүү байдаг хондөө. Дүнжидма 11 хуруутай юм байлгүй дээ. Хоёр та адилтай ажилгалттай гөлөөж. Юунда хүш оо. Болчихоо та нар. Та ер нь дандаа хүш оо. Хэвэл давлгуур атсан охтой та. Урдч байдаг. Хайш олсон та нар. Дандаа хэрүүлөдөж явах юм. Чожоогоо. Таны 10 тугалнаас ч 2-ыг нь ламаагаад өгвөл танд хэдэн тугал үлдэх вэ? Хамгийн да. За тэр ярихгүй. Тосоол үлдэх юм байна дөхөө.
Яагаад 10-аас 2 нь байхгүй болсон шүү дээ. Яагаад? Өнөө солгойгон чиг техник дээр манай дэрэд бас нэгийг аваад явсан шүү дээ. Тэгээ 7 байхгүй. Үгүй ээ, чаажгаа. Тэгвэл хоёрыг өөр жишээ авч үзье. Таны 10 туглаас ч 2-ыг нь чон итчгүй л хэлдэггүй. Оо, нүгэл юм бол. Гүн чи ямар ч ихтэй хэн бид хэлдэг юм. Ярьдаг хөөхө ч чинь. Наач шумагт гүн ямар ч ихтэй хэн муу яр юм бол. Би энд ирэхэд дуртай байсан. Манай нутаг мөн сайхан харагдаж шүү. 2 жилийн өмнө би эндээс нэг хүнийг цэрэгт үдэж мордуулсан юм. Толгой. А? Чи ихчтэй нэг тус өгөхгүй юу? Тэгээ л дээ. Энэ захаг ихчтэй дуудаж өгөөч. Завхан аймгийн Өмрөг сумын Буугундөр баригаатын дунд бүрийн сарчинд өнчтмаад. Сайн байна уу хард өнчтмаа минь. Гөрс залтан дэлхийдээр хүн амьтан олон боловч түүний дундаас онгийн... Чи энэ цахаг уншсан гэж хүнд хэлэхгүй биз дээ. Би хинд юу яриахаа бас мэдэн шүү. За. Ма? Сайн байна уу хард дүнжилмаа минь. Хөрс залтан дэлхийдээр хүн амьтан олон боловч түүний дундаас онцгийн хайрт амраг чамдаа амт цагаан цаасаар хэл хийж алт цагаан хадгаа дэлгэн барьж мянган уулыг давуулан сүмэн голыг тасуулан хардын цаг хамааран гас. Миний хүүхэд аавыгаа санчихчих. Тулгаа, миний хүү нааш. Аав нүсэй. Тунсаар, миний хүү аавыгаа илгээ ихчлэл морин дээр цогц цогж ирж байгаа. Битэн ингэр замаад насаад байв уу? Хөгшөө. Цагаав. Аав цагаав. Миний хүү ч гэсэндээ аяг халуун цаа уучих. За. Аав хүү хоёр гэж ажлын хингэх туссан ус. Гэрийн бараа харгач байх нэ. Сампл миний хүүг ухаантай сэргэлэн. Сайн хүүгээд магтаж байна лээ. Өө тийм үү? Миний хүү аавынхаа алба амны ажил туслаад том хэр болжээ. Өө марцснаас бид хэдийн зураг гарсан байлээ хөө. Өө тэгээ юу? Аа чихэр. Маа миний хүү. За. Аав нь охиндоо өгнө. За энэ. Аль хүү? Би үзье. Би үзье. Ямар шиг янз юм гараав. Манай самплгүй хэнийг ч ажил цагнадгүй мөртлөө манай заводынхын түүнээс бүгдээрээ айдгаа. Аха, чамаг ур самплгүйгаа сайдаг гэсэндээ аха. Хөө хидээ зайлуул. Ганц үе ирэх хүн өрөвдмөөр л харагдах юм. Хоол цайн холдоод хэцүү байдаг бол тээ. Намаас арга хэмжээ авахулж ажил албанаасаа буухт нь эхнэр нь хаяад явчих юм гэнэ лээ. За, ухаас.
За явал гүйцээ. Тонгор. Заварай та барай. За өдрөө яваа. Тонгор гүйцээ. За ирэх үү. Аа нэш. Энэ хэний мөх вэ? Дадаа дайн дархан аврагаа. Тань шиг ийм их ажилтай хүн хаяа нэг орж ирээ. Аяг хоол идчихвэл ашигтай юу да? Ганц бие хүн хэцүү шттэ. Сайн хүн санагаа нэг ихчээр багш маань ч ороод ирлээ. Та нааш суу. Суу суу. Та өнөөдөр яагаад хичээлдээ? Гүйг үү таныг өнөөдрийн хичээлээс асуух юм байгаа болов уу гэж ирсэн. Оо, байлгүй явах багш ээ. Байлгүй явах уу? Та дээшээ суу. Шавнартаа санаа тавьдаг сайн багш. За за, та ерөөсөө маргааш хичээл дээр очих тэнийг бичээд очоорой. Бичлгүй явах багш, бичлгүй явах. Багш та хоол. Би яа сэхиндэ. Өнөөдөр бичлэг бартгалаа гад аа. А арах байлгүй дээ. Хүүе чи ямар гэж зүү яди чимээгүй аа чимээгүй аа чимээгүй аа чимээгүй. Үш илхаал хаа тамаа их чиг бичлэг байж байгаа. Хөөрд хаваалт байгаа юм бэ. Хөгжил дэвшил цаад болгоч гээ таны нэрийг бичээ зураа тавьчихч дээхөө. Энд чи арай би бишээ. Намайг бодвол турнхай. Царайлаг хүүхэн байна. Хин гэж байгааг нь уншихгүй юу? Тэмэдгий би яг бичих ус хүмэт юм биш. Тэгвэл хин уншиж чаддгаар нь уншуул л да. Алийн ааш. Алийн арай. Тэр тамаа гэд бичсэн байгаа юм дэ. Цэрин. Жи авзан. Жавзан гэд бичсэн байх шүү. Жавзан бичижээ юу? Тийм байна. Өөрөө дүнжид маач гэж байгаа юм билүү? Хэмэдлээ. Өнгөцс өргөн нарийн нараа чи витгэр өөр болохоос биш. Эрдэн намын хувь чи витгэр нэг тэрэгний хоёр дугуй байх шүү нөхөр минь. За айгүй. Эрдэн намын дүнжид мөн гэж үгэн шагарэй. Аа. Хөөе. Хонсла. Хөөе. Дүнжид мөгчээ. Начих. Баярла. Надаа л та. Үхгүй. Мэн. Баярла. Нээ ти. Хахаа лам. Муудын тавьж байвал их ч чамд өдр болго юм чихэр үгүй шүү за. Юу? Чи ямар муугай гэж вэ? Гүгүгүг. Та ямар муугай хүн бэ? Тэсэ мэд. Та ямар муугай хүн бэ? Та ийм муугай хүн биш юм уу? Тулгаа. Тулгаа. Thank you.
цэцэгийг нь шаачих уу? Тэглэх. Манайх нар сони юу байна? Өнөөдөр сая манай дээр суртлын баргаад ихэн ирээд концерт тогсон. Орон олон нийтдээ гинлээ. Чад. Бас дахиад хуралдах нь уу? Гүйгүй. Бүжиг таан зулах юм гисэн. Аа за. Ээж. Надад нэг чухал хэрэг байна. За, тулга. Сампл дарах битгий хэлээрэй. За. Thank you.
босоорой. Хай, я тагаг юм. Тэмүү. Хай чи гэж юм шиг бичээ. Хутгаар гарсан гэсэн юмрай хутгаар хийчихвээ. Гэн ч одоо та нар ч одоо юу бодоод Чи хулгай хийгээгүй хөө. Чи булгийн хэр гүйж өвснөө намайг хармагцсан. Эргээд наашаа гүйгээ битээ чи. Аа. Үгүй энийг ямар хулгай гэдэг юм уу? Байдлаас бол надад чин тугал хулгай хийх юм дээ чи. Үгүй энийг ямар хулгай гэдэг юм уу та? Чи хулгай хийгээгүй юм уу ямар? Яа, юм уу? Хулгай биш. Хулгай. Хулгай. Хулгай чи яаж? Хулгай. Чи энэ хүмүүс хэлээд байгаа хулгай юу? Өглөө болгоо тугал өргөд байвал яадаг гэлээ. Чи энэ хүмүүс хэлээд байгаа тулгаа. Тулгаа чи хэлээд өгөөчтэй тулгаа. Яасан бэ? Яасан бэ? Эртний би лагсыг авсан. Үхрийг тугал байхаас нь эхлээ өглөө болгоо өргсөөр байгаа. Дараа жил нь бэр үү? Тэгээ шүтэн нэг мэтгэд нас үйлцэн шарыг тугшиг өргдөг болсон нэг сайн бүхийн тухай би лагсыг авт яриад өгсөн юм баг. Би яаж нөрөөг нь хугацсангүй байх хэрэг. Гүйр. Ямар сайн байна. Зүгээр. Чухмаа. Аж дуус чинтэй хөө. Чинтэй наа. Яагаад? Үгүй яа. Энэ бодож мөрөж юмд ерөөсөн бүтэж байгаа юм аа. Эртхийн сургууль сууж эрдэм ном сурах мөн явтаа. Зүгээр дээ. Лагсагха таны хүмүүс цагаан зайлган сэтгэлтэй гинэ итгэмтгий зантай гал магтдаг юм байна лээ. Нэрээ юу? Нэрээ. Би танд яалаа гэж бодлоо. Үгүй тэгээд хин тэгж байх юм. Аа. Ээж дижит майгч. Чоожоогоо тэгжээсэ. Чоочо. Дижитмаа бас тэгж хэлж байна уу? Тэгсэ. Эртээ дунжтмагчтай ярьж байхдаа таныг магтчихсан. Миний дөө. Чи ахыгаа үргэлж урмаар шагнаж байдаг. Сайн дүү шүү. Тулгаа. Хойлоо тоглох уу? За тэг. Яаж тоглох уу? Хөш. Хойлоо 32 цагаалах тоол идэх үү? За тэг. Би эхэлчих үү? Үгүй. Ахна эхлэх. Би нэг сайн гэрүүлж 32 цагаанлах, нэг амьсгаагаар тоолыг 1 цагаанлах, 2 цагаанлах, 3 цагаанлах, 4 цагаанлах, 5 цагаанлах, 6 цагаанлах, 7 цагаанлах, 8 цагаанлах, 9 цагаанлах, 10 цагаанлах, 11 цагаанлах, 12 цагаанлах, 13 цагаанлах, 14 цагаанлах, 15 цагаанлах, 16 цагаанлах, 17 цагаанлах, 18 цагаанлах, 19 цагаанлах, 20 цагаанлах, 21 цагаанлах, 22 цагаанлах, 23 цагаанлах, 24 цагаанлах. Дагсагаха! Яаж вэ? Зүгээр. Мацаа уу? Дэжтмэ? Би хэдэн лон хүргэсэн бэ? Юу нь лонх? Мацаа уу? Лагцагаха! Оо тулгаа. Би хэд хүргэсэн бэ? Та
Та 50 гараал татаа зунсан штэ. Бас ч гэж боо одоо. Оха. Онсон сайчи сусаага үстэ. За тэгээ. Долоо литр. Долоо болж. А цааш хийч. За. Ингээд нийтлээ. А. Дүнжид ма. За сүүгээ хийчих наа. Төө чин цэвэр биз? Юу ярьж байна таа чинь? Тэгж боёндоо бодлох хийх болоогүй шүү. Харин энэ зарим усууд сүүндээ ус холиод байдаг юм шиг байлаа. Оо. Үнэнч. За. Нойр нь хурчин. Үгүй. Өнөө ороо мэн сайх ороо яа. Тодга? Нөгөө миний яриад байгаа ном чинь шүү дээ. Бүхий тухайд ном юм шиг байгаа. Чи надад нэг дуудаадаг байж. Маа. Хэлээ та? Хөөх. Монгол бүхийн дамаг. Энд чинь эртний алдар чуудаа бүхчүүдийн тухай хэлсэн их гоё ном биш дээ. Энэ хардаа. Хулгар нацаг. Бохо данзан. За тэгээд ухаас цайсан дуудараа миний төг. Өдөр дайн аврага. За би нэг танд уншчихъя. За тэг. Яамаа та. Өдөр дайн аврага 18 нас хүрч хүн хүнээс хөдөр зузаан би цогц сайхантай ирвэжээ. За тэгээд цайш. Гэтэл түүний унтдаг гэрийн хан орныхон цаатлыг дагаад үдээр нь тас тас усрээд байх болж. Гүмээ. Гайхамштай бяра. Үүний жасын яруу үзээд гайхан учрыг сэм магтлал өдөрхөө өглөөс ирээд сунях зур ханы модыг татчих. Бүх үдээсийг нь тас татдаг ажээ. Ийм бүдрийг гадаа онцож байх юм байх гэсэн. Хамаага хөрөн бэрвтай ноцтой бол эцэг дүнхөх болов. Газар муу хусран бэрв байтугай. Чойж гон хөх сарал хийч дэлнөө. Тэр чарай юу юм бэ? Тэгтэл. Сэтгэлд багтаад байгаа юм да. Тэр жил сумнаас намайг сургуульд хөөхөд. Муу ээж маань ялах амтныг дург учраад. Миний оронд ихчийг маань явуулчих гэж байлаа. Тэгтэл явсан бол та өөр ихчээвэл хойтон жил гэхэд дуртай ном уншдаг болчихно шүү дээ. Нэрээ тийм ч үү? Тэгэлгүй яах вэ? Тулга. Чиний хэлж гинөө. Үнэ үнэ. Тулга. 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 Миний дүү чиг гэнэ чанаас сууч. Ахан нэг айлд орчиход ирэв. Бүхэл л унтцсан шүү дээ. Зүгээрээ. Чиний унш чигснэг нэг хүнд яаж өгөхгүй болохгүй. Ахан үзэгдвэл энэ дон бүлээч хэрэг. Бай. За. Дэжтмэ. Дэжтмэ. А? Манай энэ дунд улагт. Тулга таарил намайг ойлгох юм да. Яала гэж дээ. Дэжтмэ. Юуне? Гү бис юу ярих гэж ялла. Балаа юм. Дэжтмэ. Ерөөс хойло юу яах вэ? Уга бишээ биш. Аа. Бишээ биш.
Хэрвээ ижи авчиж өшөрөхгүй бол чамайг оргуулаач гэсэн. Манай сумын улаан булан гэрхлэгч жаарцсан гэдэг нь нөгөө концертыг чинь билдүүлэхээр ирсэн байна. Ээ гэлээ. Баярлах болоогүй. Гурван ончоод өөр баригад руу явах гинэ. Оо. Чамлахаар чангатгаа гэж үгээд. Энэ хоорондоо сайн билдүүлээд бол хүчи цааш нь давтуулаад байж дөнгөн үзтэ. Харин чадах уу? Чаднаа, чадна. Урд нь аймгийн соёлын ордонд ажиллаж байсан хүн гэсэн. Энд чи өгтө урлаг соёлын тоглоомд ёстой цав уултлаа чанагцсан гэсэн үг. Ийм чадлтай хүн ирж яхад хоёулаа ёстой үзүүлээд өгдөг хэрэг. Би хүлдэл та явах гэж зэрэгцэхгүй ч гэсэн. Ер нь нуухран дутсан. Бяртай бол бяртай. Байвал таарах нүүрэнд явахдаа адгуус чамайг дийлэхгүй хэнийхүү болох бол тоо гайхвэ лагсаа чи эрүүл байна уу согтуу байна уу таныг харахад эрүүл юм шиг байна уу согтуу юм шиг байна уу унжива мартай чи та нар ч байцтай чи яах гэдэг юм бэ чи ууд хаалгаа сайн түүжээрээ хутгах шүү юм хүн байдаг юм бол тэрнийгээ та нар Хотч уу яс. Уу. Бас уур яг гэсэн. Аа. Аа. Хамагч. Баяр бол. Аа. Хамагч. Хамагч. Яа. Хамагч. Нэг үгч. Хамагч. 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 Чоожого. За тэгэхээр чи энийг сайн уншаад өөрөө тэмдэглэл хөтлөөд учирж амцгийн болоод энэ хэдэн сайлчтай сони уншлах хийж үз. Май. Та ч удаа хаашаа юм бэ? Хой! Энэ чи яг та 25 байна. Хажууд нь бас чи 4 байна. Сампай. Би 25 биш 30 дитиг тушаасан шттэ. Хой, лагсга. Оо. Гэхдээ надад л нэг тайлбарлаад өгч ажиллая. За, үгүй ээ, ийм өчтэй юм багчаа. Тамаа гэч. Та 30 дитиг тушаасан энд 25. Та 11 литр өгч, дараа нь 14 литр 400 грамм. Тэгээ 25 литр 400 грамм болж байгаа. Энд чи бас алдагддаг гэж бас юм байна. Ямар алдагддаг? Яг тарэ чи ямар ангар бодсон юм? А? Гүй би дөрүүлж агаар бодсон юм аа. Дөрүүлж боорнки оруулж гэж бас байхна. Байг байлгүй ястаа мэгчээ. Хамаа хүний хүсэл ганда буруу зааж.
Манайхан бүгд цугсан уу? Цугсан. Би тэгнэ тэр. Гүй тамина. Урд төр шин намайг цэцгий чалж ам. Одоо бүр нэ? Гэлт олж. Авоотын хараа гарж ирээ. А салуу чиглэл. Яваад байсан гүй тэр л мөн байх нь л дээ. Тэгэлгүй яах вэ? Үссэн бодоос ээ. Гүй тэгээ тэр чин онгоц хуу юм уу? Машин руу хуу юм уу? Одоо хэм. Одоо гэрэл чийдэнгээ асаач хаад явж байсан юм байдгүй. Гүй бүр яг нэг одоо. Тэгээ тэр чих хурдан явах юм уу? Аа мэдгүй. Одоо намайг гэрээс гарч ирэхдээ одоо дөнгөө энэ аваад яраа гарч ирж байсан. Гүй тэгээ нэг морь хараа атгсан. Чи номрыг даваад алга болж байлаа. Тэгвэл чи одоо аль хэдийн тэр сарн дараа чод байж байгаа юм. Яасан. Тэр нь сайхан харагдсан да. Бүүе, өнөө шин сар гарууд гарч харъя үед. Тийм ээ. Тэгвэл нэрэ харагдах болоо? Харагдана уу? Харагдахгүй яасан юм? Тэгээ нэг ойлтой тойхон дурнтай болов. Харагдаж л таараа да. Аа, таараа. За цааш. За, энэ царцаа гэдэг амт энэ штэ. За тийм. Энэ амт нь ч юм одоо 2 цагийн дотор л одоо 40 яла шумуул иддэм байна. Үу, ямар муухай амт юм бэ? Эхэлсэн үедээ өөрийнхөө хөлнөөс эхэлж идэл. А нэг бүхэл өөрийнхөө бие гэдэг дуусчих юм аа. Аа, ямар ширч. Аа, цаа чи гэж буцаж таа. Гэхдээ царай жоод завал дотор байх л те хой. Тэмээгүй. Тэмээгүй, тэмээгүй. За цааш, цааш, цааш. Саяхан Итали улсад 1 үнэнээс 5 ихэр дугаар төржээ. Яаж багч ирсэн болоо? Ямар хэвчээ. Ачи юм аа. Тэр олон ихэрдэг үнэнээс хамгийн сайхан зүгэл автраад саяхан данжигаар утайчих юмсэн. Юу ачи? Юу ингэ хадаачлаа байна. Хой, чимээгүй байцаа. Хой, чимээгүй байцаа. За, цааш нь яриад бай. Яриад бай. Халуун орны даас наргил гэдэг модноос штэ. А энэ модноос чи одоо өхрийн сүүнээс илүү тийм тосцогтой шимтээс уу гарга автдаг юм байна. Гүт таминэ. Гүн модноос чи сүү гардаг юм бол манай энэ дэлхийн нүмергийн арын нүдгүй байгаас ээм үү. Айгүй их зүтг явна. Нэрэ тэгвэл сүү тосны төлөвлөгөө инээтрийгээ санаа зовоод байх юмгүйгээр хэдэн үнэгээ ихлээр нь тууж явуулчаад хөлөөжигээ санаа амар сууж авахгүй юу? Модноос гарч байгаа хүн давирхаа амтлаад ямар ойлгог байв гэжтэй юм чинь. Давирхаа чим бүдүүн хар модноос гаргий. Нарийн хатсан уснаас юу л гараа ачтаа. Тэгвэл нарийн модноос жинхэнэ цэцгийн бүдүүн модноос ус холсон сүү гаргий. Яа юу? Та нар бүгдээрээ билэн үү? Бэлэн байна. За тэгвэл ороорой. Миний сугал явчих гад байна. Чоожоогоо төрүүлээд очих уу яах вэ? За нөхөд минь. Манай сумын улаан булан гэрчлэгч жалцсан. Сумын наадмаар тоглох концертыг бэлдэлцгээ ирсэн байна. Ийм эс та нар юу мэддэг чаддаг энэ хүнд үзүүлээ.
За нөхдөө. Урлаг гэдэг онцгой сайхан өвөрмөц гоёмсог тансаг орчинд орохын тулд эхлээ та нар урлагийн хилээр ярьж урлагийг зүрх сэтгэлдээ мэдрэх хэрэгтэй. Би та нарын ямар хавьяастайг сайн мэдэхгүй. Эхлээ та нар надад юу чаддгаа үзүүцгээ. За ийм шивдэ. Гэвинийг юроо хилчгээд хэдэн дуулах ханаас мордохгүй гориг үнэ. За. Утоо сайхан дотой учим сайхан дашаатай үлдөө жоротой хүзүүлээ чанам хэдиндээ цолгон хоёр нүдтэй. За тэр. Аттай дунгасан алгачгүүний унаг хангай дунгасан харахчгүүний за нэг иймэрхүү данзааны юм байх болоо. Уран сайхан жуулах хэрэгтэй байна да. За тэр шиг. Шараа чи дуулдаг штэ дуулчихлаа да. Код хомбар таг мэрара хүндик. Амны хайрцаг дуутай байна. Гэ манай шараа чи өөр манайханд үзүүлэх юу байгаа вэ лээ? Алё фэлж байгаа танд юм байна уу? Үгүй юугаа үзүүлнэ. Шот яана. Юугаа үзүүлнэ тавина. Хой шагсаг. Чи чинь зүгээр үед салбагнаад байдаг штэ. Одоо авьяасаа үзүүлээ ч тээ. Гүй энэ одоо ямар өвдөлттэй хөвгөн бэ? Очиж очиж чи наад. Гүй одоо наад руу хараад багтээ яг одоо дараач чи хараад байна штэ. Гүй тэр хараад байна. Би одоо ямар төдий олж байгаа штэ. Гүй ямар үгүй чи мөрөлттэй биш тээ. Би одоо хайш орно. Тэр бэлж байгаа үнэ. Уран сайхан чи энэ ч байгаа гэдэг. Бэлж байгаа би араач ороод чи. Чистэ нэг нүдний болоо юм ааш. Хөөй. Чимээг байцгаа. Бэлж. За. Тайзны сагслаг ут маш муу байна. За тэр харуу. За өөр юу байна тамина? Гүн манай тамаагаа сайхан дуулдгийн нэг дуулуулчихвал яасан юм? Аа. Хөрөн тодогэ Oh.
Самаа хэчээ. Та эртүүд ёстой сайхан дулсан. Хэц, хагархай ламын дуул халзан гунжидын мөр хоёрт ер нь ямар юмных нь ялгаа байна. Ханас даал хамаа хэч минь. Таныг дуулахад мөн ижээ аав хоёр минь бодогдоод. Нүднээс нулимс гарч суулаа. Үн зүрхнээс дуулсан дуу хүний сэтгэлд хүрдгийм байлээ. Хөшөдөө мөн бүрлээч маань. Жаах юм болгочтойгаа зэрэг. Хүрэн толгоон сүудрээ дуулах дуртайсэн. Дуунд ч гайхгүй л тээ. Тэгтэл үнэн сэтгэлээсээ дуулна гэж. Тэр нэгэ дуулахтай зэрэг миний сэтгэл өөрийн ирэхгүй гэгэлцэж. Нэг л мэдхэд. Хоёр нүдний минь болмас мэлмэрч байтгсан. Ёстой л нэг хүний хайлан байсан юм да. Энэ хорвоо дээр хүний муу нүддэх хондоо. Хаалам ер нь яач ч авсан яах вэ? Хой дүнжтмэ. Цогё. Тогсуудаа ерөнөө. Зэ, тоотн жаажаа минь тордог жасдаг, тоодж бүртгдэг, тугал ерөнөөдөн дуулан матья. Гэрлэм арааш өрөөдөө, бэхтэй гадаадүй отрондоо, даамрудайдүм зайчилдаг, дауса хоттий гондоо. Олсы дэсигэдэдэг, олсым жэрми хэддэг, шарнсу ухулда шатта хомми гулгадаг. Хайсны сахта таруулхан, нүри байсахынч маруулхан, амми хайрцага мултайч гэссэн, айлгу дугарам ордог. Урлгийн хэлгийгэ
мэдэхгүй зунцд толгоор ундддаг эжэн дурсан эврэн дахин гитнэн дурсан зам яг хэвэлдэг чиг зачтээ оос зас үндэй чи яг иймэрхүүл за Çocuğun haberi sağlıklı. Kime bu yalancı? Duygu yalancı. Yana tozga nugu tıksız için beydik mi? Hadi dirci. Hadi çocuğa. Tavın da on. Hınsal. Minito. Zaman yedik çıkı. Яч юу? Эсвэл нэг чааж байгаа төлөвийг бүлэд заваад ямарчгийг гурав дөрвж юм гэнэ шүү. Дуулаач. Зууны нэр итэх өгдөө. Зуусан дэнд Монгол ардын дүү дөрвөн удаа цэцгийн чанагч лагсаг хөөмэй. Амны хайрцгийн янзалчвал зүгээр л болох юм байна штэ. Ер нь гайгүй шүү. Гэтэл ч юм аа. Чи чааж чих.
Бада амтын хүн чамайг сайхан дуусан гэ багтаад байх тийм. Эцэгмээ. Эцэгмээ. Айц та болчихлоо. Өөрчлөв. Гэ тэр нэг мөч чулуу байгааг бол би хариу үгүй зургаад авах юм шүү. Би ч гэсэн бас тоолох гэж хөвсөн. Тэр юм ч жоо. Манай өндөр харч сайхан барьж байна шүү. Би тэр сүулдэг өнөөхөө очиваа. Ташаа бооч. Энэ гоё гарчээ. Машина шагнуулаагүй. Манай эргэдэй ажил машин шиг хурдан явж ийн гэсэн үг байхгүй юу? Чин баг залуудаан хүрээнд сууж хангалт номо гадарлах болсон хүндэлтэй. Аа тийм. Баруунтны жиш шиг билээ дээ. Монгол бичиг сур гэж суманд нэг хугуйлан байгуулагдсан юм даа. Яа тэгээд тэрнтэн сууж хагас туу гадарлаж байтал түүний жил гарч эвлийн дарга гэт нэг төсгөрхүү Аттин бичиг сурахгүй болвол олгой тэй чинь ярны тэргээд суулгах хам байлаа. Та яаг их амин настай холбоо загнаад байх даарын аттин үсэг нүдлэж ядаж байтал уудсан ч үгүй нөгөөх нь хэрэггүй болдгийн байна. Ингээд айлч ч үгүй алтан кэрэн болсон тэрээ. А нэрэ тим эхтэй Тайны жилдээс хойш энэ шинэ хэсэг гэхдээ сурах туулдаад үн болгоныг толгой дараалан сурцгаа гэж шаардаж шамдуулж хэллээ. Нэг мэдхэд дахиад бас нэг өөр бичиг гарна байх гэж бодоод би ч тагаал байлаа тагаал байлаа. Тэгтэл энэ хар сайн хэлээ. Хөнхөн хөнгөө хоёр Хаадл тугуйдан туулгадаг байн шүү. За одоо чи нэчиг ном нь өөрчлөгдвөл манасаа тош болохгүй гэж галбирч явдсан боллоо шүү та. Тэмнэ. Чоожого чи манийхан болвол дөрвөн янзын бичиг мэд эгнисгүй эрдэмтэх юм аа. Хаадтай миний хүн бол чиний бүх бол хоёр жилдээ хөлдөө хөгөөн чирсэн явсан бол бахаа та. Дурсгалтай гэж хадгалсан. Миний дуу цай уу? Миний хоёр дуу яваад чожо өвгийн дэ гурил хөргөж өгөнгөө би энэ асуучаад дэр за.
Надад энэ их тус болсон. Тулга. Их чинь нэг захиа ичсэн юм. Нөгөө суртлын даргаадын дарга ярддаг шиг хөгийн юм болсон бахаа та. Ихчтэй үзээд алдаа мадгийн засаа төхгүй юу? За. Ох. Та чинь бүр овчдөг болсон биз дээ. Заснас хавгуу дээр сурчээ. Миний дүгэл ач шүү дээ. За бүгдээрээ нааш анхааралтай сурцгаая. Тэгэхээр шинэ үсгийн сүүлчийн хичээл өнөөдөр өндөрлж байна. Та бүгд цаашид үдсэн номоо улам баттгаж, бичээнгүүлэн суралцах ёстой шүү. Саяхан бид та нарт хов хоосон шинэ дэвтэр гардуулж байсан бол өнөөдөр та бүгдийн сурлах хэрвээ та шинэ үсэг тайлгсныг гэрчилгээ гардуулахаар боллоо. Одоо ингээд шинэ үсэг тайлгцсны гэрчилгээг манай шинэ үсгийн багш Баттулга гардуулна. За хүмбэр нэрсийнхаа дагуу эргэ хүлээж аваарай. За тэгэхээр за ингээ багш гэрч нэргүй. За ээж За миний хөө. Унжитмаа ихч. Ма баярлаа. Дижитмаа ихч. За улан бүр хичээнгүүлээ сураарай. Гоё хичээлээ тавлаа. Ламаа ихч. Баярлаа. Аа. Лагсаг ах. Амаа лагсагч тоонцөхийг лв. Натаг. Оо, гүлвэ яах вэ? За. Энэ өвөлдөөвэй. Эй, чи тосаа шагнал. Оо, чи юм байна чи? Оо, энэ их юм даа. Чи сэтгэл хөдлөлтэй. Олон бүр онцгороо. Яста хөрхи юм автаа. За, минь. Чөөж байгаа. Аа, чөөж байгаа би энэ дараа байгаа. Би авчиад өгч. Оо, заасан болцоо зай. Хэдэн тугад гээд гүйж идэх юм даа. Оргилоо байх. Тийш үү? Би сэлдэв. Хой. Хош хамгийн. Хой тань энэ юу вэ? Юу юм бэ? Юу харин юу над чи юу вэ? Садаа гэдэгтээ дүнжидмаа санаадад нэг л биш. Ганц модны дэргэд сууж ганихчгийн юу гэдэг юм шиг. Яа хачи юу гэнэ? 11 хурууга алдаж тоодоод самураа юу? 11-ийн цэргийн хоорондоо захаа хоцоод санаа. Чагаа хатаар хийсэн гэрээ бараа
хардгүй. Нэггүй их хүлээгээд оны жавлаахгүй. Сайн бүрт даргын ару хуру сайбин дээрээ зодруулхад сайчин тавын борхон зүр цээжин дотроо тонгоч шина. Идиот хийм бичдэг байла. Оо, яамуу тамруу. Итгнэр мань ахцхараа. Бихцгэрвэгэл ихэлж байсна бодвол хоорондоо бичиг захтал дамжуулах тагаал болцсон байх шиг гэж бодоход бүтэн зуны 3 сар үйлхтэн үйл. Инээхтэн инээн. Зүтгэж чармааж хүүсэн мань талаар өнгөрөөгүй л бололтой. Хүний нүдэн тарахдахгүй мөртлөө амьдрал химээх асар том хөлийг жолоод нь залж явдаг. Энэрч хайрлах, уйрч өрөвдөх, гомдож хорсох, гутаж гунях гээд сэтгэлийн төмөн янзын өнгөс байдгийг биеийн зунаас л ухаарч эхэлсэн билээ. Чожоо, таны бие чи яаж байна? За гайхгүй дээ хүм. Нэг их өвдөж зовоод байгаа ч юм алгал байна. Ер нь Тамир Тинкель их тааруухан байна да хөөхөө. Миний хөө сургуультай хийцээ явах гэж байна да хөө мань. Маргааш өвнөө. Даваацсан гоё өнөө чинь загсуулаад байна. Муу чойж байгаа. Яруу сандруу гасан болоод алдаж явсан ч хэл бах. Онож явсан ч би. Гэхдээ онож явсан арай илүү л болов уу? Муу хүүхэн ч гэсэн гондоож явсан байхаа та. Ялаа гэж дээ чаж байгаа. Май хүмэн хадгалж яваарай. Нэг их зарилэг тушаалаар өгсөн одон медаль биш ч гэсэн хүний сайхан сэтгэлийн биелэг юм шүү. Дайны үед фронтын бэлэг хүлээж авахаар ирсэн орс дарга надад нэрийн хингээд гисэн билээ тавайц. Аа тийм. Алаг сандруу гэдгийг юм. Наад зигэл яруу сандруу монш байсан байх л да тэр. Заавайц. Тулгаа хөөмөн гүйгээрэ. Нөлхамагийн зантгар халзан. Хитэн тоглоошин дагуулад гол өгсөд арилж өглөө. Яв та хүмэн. Намаал. Намаал сайн сураарай гэм. Сургуульд авъя л да. Оо, минийх ах шиг том хүн болсон хойноо сургуульд явдаг юм байхгүй юу? Аа. За, минийх. Хичээл номонда сайн сураарай. Эрэхлээр нөгөө хацыг үнснэ. Оо, сэмпл дарах хөрөөдөл. За, минийх. Чехэр авч дээр. За, тэгээд хожим ямар ч дарга сайд бол юу ч бол шин усгийн багш гэдэг энэ эрхэм сайхан нэрэ мартаж ерөөсөө болохгүй шүү. За юу. Минийхөө сампилгаан өстө сайхан үг хэллээ шүү. За. За минийхөө эрдэм номонда хичээдэг шүү. За толгаа минь. За яваа. Сайн яваа. Би толгаа. Тэмнээ. Үг олж өхөр олно гэдэг болж байгаа юм биш үү? Наад багш чинь
цаана бас багштай хүн шүү. Нэрээ багштай хүн дээ. За тулга. Гамны харьц гаргаж ойлгохгүй шүү. Нүрийн бэлгтэнтэй байгаач. Тулга. Миний дуах та бүхний тухайн ном бол мэдчихорой. За. За баяртай. Ингээл явчихлаа та. Эмэр та яваара миний хөө. За баяртай. Сайн яваа. За багш минь. Баяртай тулга. Хичээгээрэй. Сайн яваарэ. Баяртай. Баяртай. Сайн яваарэ. Өнөөдрөөс эхлээд би та нарын монгол үчгийн багш. Даллахтай нөмөр ханган элтэн сүгдмүү нүгэл хулжаа сүгдтэн мөргөний Thank you.